Нэвтрүүлгийн Ганзориг гэдэг Улирал аймгийн зохицсон төрсөн бодибилдинг суурьтай 2017 оноос холимогдлын луу хөл тавьсан. За ер нь миний бага нас хөдөө өнгөрсөн. Одоо намайг сургууль орох вахт манай аав жир манайхан бүгд хөдөө мал малдаг байсан. Малаа амьдардаг байсан. За би дээрээ нэг ихчтэй доороо хоёр дүүтэй. А би чинь сургууль орох вахт би дээрээ нэг ихчтэй. Ихчтэйгээ зөв хойлохны цугал хондоо явна. Бид хоёр бол хүүхдүүдийг бага байхад хөдөө орон нутагт одоо мал ажилт гэж ажиллаж амьдарчээсэн да. Тэгээд ерөөхдөө манай хамтгийнхаа ярьдаг байсан. Хонтойгоо жицүү хүүхдүүд л эзэнгөө нэвж ийн гэхээр л хоны гарталт хоёр жоох юм явж идэг гэсэн гэл. Юмыг л очиж юмр бол одоо гүүж харьяаж орсон кийсэн тийм л хөвгчлөлтэй тийм их сэргэлэн хүүхдээс. Сахилахгүй гэх юм уу одоо хөдөлгөөнтэй гэх юм. Их л хөдөлгөөтэй л хүүхдээсэн. Тэгсэн мөртөө нэг хүн одоо хүүхдүүдэд зодоон цагийг явахгүй. Тэгсэн мөртлөө ер нь тэгэл гэртээ өздөө гадаа өдөржин тоглоол тэгэл дижигнэлтэй ширгэн дээгүүр гүйлдээл. Ганзориг гэдэг нэрийг болохоор аав нь өгчээсэн. Их зоригтой, золбоотой тийм хүн болготой миний хүү гэж хэлээд нэг өдөр өөрөө би нэрийг өгье доо гэлээ. Ерөнхийдөө би ганц сайн хичээлсэн. Тэр нь болохоор ер нь биеийн тэмэрдэл их сайн байсан. Биеийн тэмэрдэл айгүй их сонирхолтой, гүүж хараадаг. Тэгээ 10 жилдээ бол бас ерөөсөө л тэр хөдөлгөөнтэй их л тийм л хүүхдээсэн да. Одоо багш нарынхаа үгэнд орохгүй их. Би ер нь багасаа л хөдөлгөөнтэй спорт их дуртай хүүхд байсан. Тэгээд ерөнхийдөө тэгээд баяр наадам дээр очиж барилдана. Тэгэл 2010 онд цэргийн алба аагаал. Тэгээд хавар нь халагдаж ирсэн. Ирчээл 6 сард хотод очиж ажил хийх юм уу да гэхээр одоо минийхөө олонний дундаа ороод ажил төрөл хийгээд үзтээ гэл тэгэл нашаанх байсан да. Тэгэл цэргийн алба атсан. Одоо хотод одоо хамгаалагч муугачлал их л авдаг гэж юм одоо тэгээ гайгуухан газар бол одоо хамгаалагч хийдэг ч юм уу гэж бодож орж ирж байна. Тэгээд цаанаасаа их юм их сайхан тэгээд ороод ирсэн чинь шууд л хамгаалагчд орсон шүү дээ. Манай би хөдөлгөөнтэй фитнес клубд анх бид одоо танилцсан. Тэгээд манайх бол хамгаалтын албатай байж байгаа одоо Ганзориг маань анх цэргээс салгадаж 2012 онд ирээд тэгээд манайд хамгаалагчаар эхэлж ажилд орсон юм байна. Тэгээд тэр хамгаалтын албанд ороод ажилтсан юм аа. Тэгсэн чинь тэр болохоор дээрээ 4 давхртай фитнестэй. Бас тэн дээр дивжин хэмжээд барилдаж болдог. Тэгээ хамгаалалт албаныхаа одоо ерөөхдөө нэг өдөр гараад 2 өдөр амардаг. Тэгээ нэг өдөр гараад буунгуудаад их сонирхолтой байсан учраас буугаал хоолундаж идээгүй шууд дээшээ гараад очиод барилдаал. Тэгээ ер нь бол их дуулууртай, их одоо их зөөлөнтэй ер нь их боломжийн хөвгт харагдаад санал тавиад чинь фитнесээр хичээл тэгээ тамирчин бол цаашлаад одоо бас энэ фитнесээрээ багшлаач гэж анхын саналыг тавьж энэ маань үлээж авч ингээл би тэрий одоо багшийн барилдлах эндээс эхэлсэн. Тэгээд би барилдаад ноцолдоод яж хахаа за Ганзориг гэл надад нөдөр. За чи ийм хий ингэж тийг одоо чи өдөр болгон бити хийгээд бай. Энд ч одоо тухайн ямар банд ийм системээр явах хэрэгтэй. Тэг чи одоо чи төрсэн зорилготой хүрдэг ч юм уу ямар болох ч юм тэр одоо юунд одоо баг багаар ингээ их зөгнөө. Тэг эхэлчихсэн. Тэгээд ажиллаа хийгээд амраал төмөр өргөд байсан. Тэгсэн ерөөхдөө миний биед нэлээд агц гарч ирсэн байхгүй. Нэлээд агц гараад ирсэн. Тэгээд Ганзориг чи одоо ингээд одоо ерөөхдөө чи ингээд цаашаа яваад ерөөхдөө болох юм байна. Чи нэг тэмцээнд ороод үзье чи өөрийгөө ингээд сориод үзгээд гэдэг. Тийм санал тавьчихсан. За анхны тэмцээн бол одоо манай хүн чинь төрнөктэй манай бодибилдинг фитнесийн нэг одоо бас нийтийн биеийн тэмрийг хамарсан талаасаа одоо төрнөкөн сүнэ ах сух савлуур тэгээ ерөнхий биеийн пропорцийг хардаг юм атлетик фитнес гэж төрөл байдаг. Тэгээ энэ төрлөөс анх одоо манай хүн бол гараагаа эхэлж тэгээ мистер фитнесийн төрлөөр ерөн цаашдаа бас энэ дээр жоохон хөдөлгөөн тий бүжиг нэмээд явбал энэ бас ирээдүйтэй юм байна гэж ингэж харж хоёлаа ярилцаа. Тэгээд энэ төрөл рүү орж энэ төрлөөрөө амжилттай явж Азийн урах салбарлах тэмцээний шагналт байранд орж 2 удаа шагналт байранд ороод олон улсын хэмжээний мастер болтлоо ингэж одоо бас явсан. Ер нь бол өвгдээжсэн юунаас манай өвгний тал бол их
бүх удамтай тэгээд ер нь дууч хуурч улсууд гэдэг гэсэн. Манай талдаа ч гэсэн ер нь бүхий удам бас байгаа шүү. Их мундаг их барилддаг сайн улсууд. Бид тэр бол олон юмд явсан. Одоо 2017 онд бид тэр манай би Сүхбаатар аймгийнх. Одоо Сүхбаатар аймагт одоо ингээд наадам болох ч байгаамаа. Одоо ингээд бүгдөө нэг 100 гадаа сайхан ингээд явъя гэдэг юм. Тэгэхээр н одоо найзуудаараа ингээд бид нар за тгий өгшөө. Тантай би нэг одоо танаа түр явж үзэж бодож ийсэ одоо ингээд хамт явъя гэх. Ганзориг маань барилдсан. Тэнд бас 2 давсан. Тэгээд ер нь бол тэр л одоо их сайхандаа бид 100 бас нэг сайхан явж ийс. Ер нь нэг хамт явъя гэж бодож ийсэн нутг руугаа. Тэгээд яг тэр үеэр наадам таарад бидэд яваад. Одоо эхнийх дээр би нэг зэрэгтэй таарсан. Дараагийнх дээр болохоор нэг бас гөгшөндүү бас нэг ах хүүтэй таарсан. За тэгээ 3-ын даван дээр болохоор одоо хурц хаслан байхад номон далаа гэдэг. Тэгэхээр одоо бас аймгийн наадамд 2 даваад 3-ын даванд одоо энэ цаг үеийн бас мундаг хурц хаслантай амлуулж өдөөшөр атсан. Тэгээд тэр үл үнэхээр одоо сайхан. Тэр чинь нэг барилга дотор ажилладаг байсан байхгүй юу? Тэгэл нэг таньдаг ахаараа миний утасны дугаарыг гуйлгаад Манай 2 дахь хурд нэг орчуулагч хийдэг байсан. Солонгос компанид ажилладаг. Нэг өдөр одоо хамт гардаг хамгаалагчтайгаа битээр жоохон мөрөөцөө үйжсэн байхгүй. Тэгсэн чинь надад тэр одоо мөрийг алдсан. Тэгсэн чинь за одоо яах вэ? Би ямар юу даалгавар хэлэх вэ гэхээр за шийд нэг одоо дээрээс бууж байгаа хүүхдийн дугаар нь авч өгөө та. тэгэл би хариу бичихгүй шүү гээл тэгсэн чинь. За тэгсэн ч гэсэн өчгөлдөө манай дүүд хэрэгтэй байна гэд. Тэгээд анх миний утасны дугаарыг яг авч исэн. Тэгэл тэр орой навчгаал мессежсэн чинь бас хариу бичдэг бай. Нилээн бичээг 2-3 хоног бичсэн бичдэг. Тэгэхээр нэр нь залгсан чинь утас авч ш. Хүн чанар сайтай. Ер нь тусрах уу? Тэр талд нь айгүй их татагдсан. Манай хүн нэлээд том үдтэйсэн юм аа. 5 сартай байлуу да тэр үед. Тэгээд би нэг сюрприз ярих гээд би ингээ 0 орохгоо гараа явцсан байсан чинь буцаад ирсэн чинь хаалгын маань түгжээч. Тэгээд яасан бэ хайраа хонгоолголдоо гээл тэгсэн чинь. Ширээн дээр нөгөө лагвараа гэлсэн ингээ зүрхэн гэлбэр болгол доор нь гэлс хажуудалд нэг вайн байсан. Тэр чинь шоколадтай юм болоо да. Тэгээд surprise барих гээд байгаа мүү гэд яг ингээ зүгээр баригдчихсан. Тэгсэн чинь хүн surprise барих гэж байгаа чинь мэдчихин ингээд. Гэтэ бас баригдсан ч гэсэн яг нөгөө гэрл унтраагаа тэр зүрхэн ширээн дээр зүрхэн гэлбэрлээ хасаад унд нь ингээд би надад чинь бас айгүй бас сэтгэл тоногсол юм болсон баг ч. Хамгаалалтын ажлыг ерөөсөө 13 оноос хойш болсон. Одоо тэр норжингийн дээр фитнес байдаг гэсэн шүү дээ. Тэгээд хамгаалалтаа эхлээ хариуцж эхэлсэн. Хамгаалалтаа албагч хариуцаад тэгээд хариуцдаг байж байгаа дээшээ одоо багшийнхаа юунд оронгуутлаад бүр дээшээ норжинтой багшилж эхэлсэн. Тэнд багшилж байгаа. Тэгээд тэнд 15 онд одоо норжин маань өөр хүн шилжигдээд тэр чигтээ зарагдаад тэгээд одоо багшийнхаа ажлыг ахаа хиймээр санагдчихсэн. Тэгээд өөр нэг таньдаг хүн заа чи тэр одоо зайсанд байдаг кардио MMA фитнес одоо багш аавна гэж байна. Кардио MMA фитнес гэдэг маань одоо фитнес болон тулаанаар одоо хослуулж одоо энэ хоёр спортыг хослуулсараа хүний бие маш гоё өвдөгч бие биелэртээс гадна тулааны ур чадвартай болох гэсэн тийм одоо бүтээгдэхүүн хүнийг одоо бий болгож байгаа. Дээр фитнесийн багш хийж байгаа ажлаасаа буухтаа би доош орж жоохон барилдаал ноцолдоол. Тэр үед адзаа гэдэг аз чухлан гэдэг одоо манай найз холимог хэлдэг байсан. Тэр нөхөртэй их ноцолдог байсан да. Тэгэл би холимогийн жоохон сонирхож эхэлсэн. За тэр чинь ер нь их эрсдэл өндөртэй шүү. Бас нэг хүн дурлагын биш юм шиг байгаа юм. Тэгээ миний хөө өөрөө сонирхож байгаа бол тэгээд өөрөө мэддээл гэж хэлсэн. Тэн дээр бол хэцүүтэй тийм гэдгийг сануулж ирсэн да. Тэгээд ерөнхийдөө ингээд нэг анхаарал тэмцээнд орооч тэр ингээд амжилт байгаад ингээд ялаад хүйд ирсэн чинь бас бүүн баярдаг л. За баяр хүргэе бас. Үнэхээр л мундаг нэг одоо ингээд гэлдэж байсан.
Тий, тэр үед нэлээд их шанартай болсон шүү. Бас тэмцээн уралдаанд бэлдэж оруулсан, бас нэлээд амжилттай бас 1-2-д орсон шавнарч байгаа. Тэгээд бас нэлээд жин хаях гэж нэлээд хүн жинтэй хүмүүс их явдаг байсан над дээр. Төмрөө гэдэг одоо бас Монголын нэлээд сайхан олон сайхан уран бүтээл кинон тоглосон. Тийм ах байдаг. Тэр ах бас тургаж байгаамаа гэдэг одоо над дээр одоо шавараад одоо фитнес дээр орж ирээд явж ирсэн. За, Ганзориг битээр энэ одоо яг энэ кардио MMA клубд би ирж хичээллээд одоо Ганзориг багшийнхаа шаваар нь орж байлаа. Одоо манай Ганзоригч нь болохоор ерөнхийдөө одоо энэ урлаг соёлын одоо хүмүүстэй их холбоотой. Одоо шинэ фантастикийн баяраа, тамираа одоо хэн ч гэдгийг. Ер нь тэгээд багш хүмүүс ер нь олон хүмүүстэй харьцдаг. Хүн болгон маш өөр хүмүүс одоо янз бүрийн зантай хүмүүс байдаг. Тэр тухайн хүнд одоо тааруулж харьцдаг бол бас ерөөхдөө хэцүү. Миний хувьд бол угаасаа ойлгомжтой шүү. Жингээ асах гэж орж ирээд. Тэгээд одоо ингээд битээр одоо багшаавын харьцаатай бүр одоо бол бүр ах トゥ тийм сайхан харьцаатай байж байна. Ялангуяа их жин асгаж байгаа хүмүүс бол айгүй их шантардаг. Тэр хүмүүстээрээ би бас нэг жоохон ч гэсэн ингээд амжилт гаргацсан багт нь бас тэрэн дээр за эн чинь энэ л их том амжилт. Хоёлаа одоо ингээд явж илээ гэж одоо жинчин их дээшээ доош хэлбэлцдэг байхгүй. За Ганзориг багшийн хувьд бол за яг би одоо миний бодол шүү. Би бол урд нь одоо шинэ энэ одоо фитнес төмөр энэ төр юм өргөж үзээгүй байж байгаа Ганзориг багш дээрээс ингээд анхны мэдгэдэггүй одоо заалгаж ирсэн. Тэгвэл манай Ганзориг багш өөрөө олон улсын хэмжээний мастер. Тэгээ маш сайн сэтгэл зүйч. Би одоо ингээд нэг юм ингээд өргөөл ингээд даахгүй ингээд салгаж яхад ах та одоо модоо гэдэг одоо жоохон шорддог байхгүй намайг. Тэгэхээр за одоо зүгээрээ одоо наа чин бол одоо ингээд түрхэн зураг их те. Одоо ингээд дээшээ ингээд илүү их сайн доошо буунаа. Одоо хурдан хасагдаж байгаа шинж байгаамаа. Ингээд илүү жоох хэвээр төхөр хүмүүс бүр тэрнээс илүү бүх хөдөлмөрлөд бүр их гоё дайшлаад өөрийгөө их явдаг. Тэгэл нэг жоохон сэтгэл зүй дээр нэлээд бас ажиллаж ижил хүмүүс илүү сайн үр дүн гаргадаг та. 2018 онд анхны одоо тэмцээн болох гэж Шинабу дээр одоо ингээд хаалцлан болох гэж байна. Тэгсэн чинь манай одоо кардио MMA багшсгалж явуулагч одоо Ариун Баяр багш маань намайг чи одоо ингээд энд одоо ингээд бэлтгэл хийгээл ингээд энэ чи одоо ингээд энд хаалцланд ороод үзээч. Одоо Жаламар гэдэг одоо Баяр мандах гэдэг нэг юм залуу байна. Чамааг одоо нэлээд олон тулдсан юм байна гэсэн чинь манай хүний ранкыг харсан чинь бүр нэлээд олон яалтсан бүр нэлээд сайн тамирчингийн тоонд нэлээд сайн тамирчингийн тоонд орохоор тийм залуу байна шүү. Тэгэл эхний раунд эхэллээ гэсэн чинь би ч дүг гэж зүрх цогтаад бүр тэр чин тэгэл торондоо гараад бүр амар сандардаг юм байна. Тэгэл авлаа манай хүн ч гараа авсан. Тэгэл битэр минлээл үзсэн. 2 дахь раунд харсан чинь манай хүн нэлийн цуццаа харагч юм шүү. Тэгэхээр за ер нь над боломж байгаа юм байна. Би одоо ерөөсөл бүх юмаа дайчлах юм байна гэж бодоол. Тэгээ жоохон шахаж явж байгаа л ринг рүү шахаж байгаа л бүр барьж явж байгаа л доор унгаж байгаа л нэлийн үтсэн. Тэгэл 3 дахь раундны эхэн дээр одоо ерөөхдөө буулгаж аваад эхнийхээ ялалтыг авсан. Баяр мандахын дараагийн хазлаан болохоор босоогоос кикбоксоор толдох байсан. Тэр нь болохоор ерөөхдөө хөл муутай гар маш сайн хөөхт байсан. Надаас нэлээд өндөр биетэй. Тэгээд босоогоос тулдсан. Тэрэг бас ерөөхдөө 3 үеийн төрчтэй чинь зодолтой байгаа. Тэгээд ерөн техникийн илт даваа байдлаар босоогоос 2 дахь ялалтаа авч ирсэн. Би ч өөрөө бас их фэн маягтай. Бүх тэмцээнд нь очиж бүр ойрлолдог, хашгирдаг. Одоо тэгэнгүүт наа чи ирдэг байхгүй. Төмөрөөгөө таны дуусгаар дан янк гэдээ ороод ирдэг гэдэг. Яг хөө миний хувьд саяханаас одоо ингээд ийм барилдаан, ноцолдох те одоо бартерын барилдаан, одоо хэвтэй барилдаан тат юм бол яг хөө би жигээр өөрөө жоохон хүнд жинтэй учраас дарж өгж те өөрийгөө бас чаддаг мэддэг юм аа ингээд заах үднээс ингээд битээр бас хамтарч л байна л да. Холимутлан бол ерөөсөө те ноцолтон барилданд тулддаг учраас тэр үний одоо босоогоос тулдах тал дээр нь бол би бас зөвлөгөө өгж ажилладаг байгаа. Тэгээ манай Ганзоригийн хувьд бол одоо маш сайн холимогоор бол цаашаа явах ирээдүйд бол харж байгаа өөрийнхөө хувьд бол. За одоо ингээд цаашд ерөнхийдөө би нутаг орон бас Монгол улсынхаа нэрийг бас өндөр гаргах юмсан гэсэн бас чин зүрх сэтгэл зүрх маш их байдаг. Тийм ч учраас одоо би одоо дэлхийн сургуультаа маш сайн хангаж одоо цаашаа төв дэлхийд ч юм уу олон улсад гарч одоо
Үнэт орныхаа нэрийг улс орныхаа нэрийг өндөрт гаргахын тулд маш их хичээж ажиллах болно. Хичээж чармааж бэлтгэл сургалт хангах болно л гэж хэлмээр байна та. Тэгээ өөрийнхөө суу, цог зал, одоо авиас чадвар бүх юмаа ингээд даашлан цаашдынх нь одоо урлаг спорт ажил амьдралд нь ингээд өндөр амжилт хүсье. Өдөр болгон чамдаа баярлдаг, бас чамаараа бахархдаг. Амжилт гаргах болгонд одоо тэр амжилтандаа одоо саагаж бялуурах биш, илүү их хичээж улам олон амжилтыг эзэн болохын төлөө хичээж одоо Монголд энэ спортыг хөгжүүлэхэд бас үнэтэй өвнөр оруулж Монголын одоо шилдэг тамирчин болоосэй гэж одоо хүсэж байна. Сайхан хамт олонтой, сайхан хамт олноор хүрээлүүлсэн, сайхан багш нартай ингэж хамтарч ингэж ажиллаж байгаад нь одоо ээж нь их баярлж байдгийг үү. Цаашдаа бол мэдээж тамирчдын төсвөр төвчээр маш олон тууштай зан чанарыг одоо тий сорьсон тийм маш их зүйл байдаг. Тэр бүхэнд бас даван гарахад одоо сэтгэлийн одоо маш тий тэнхээтэй хүчтэй байгаарай л гэж хүсмээр байна да.